Монгол бүхийн өргөөнд одоо ид барилдаж байгаа бөхчүүд маань 105 удаагийн барилдаанд оролцсон. Ер нь бөхчүүдийн бэлтгэл их жигд байгаа гэсэн үг байна. За, тэгээд өмнө жил батлагдсан үндэсний эх баяр наадмын тухай хуулинд оруулснаараа Монгол туургатнууд маань бас барилдаж байна. Яг өнөөдрийн барилдаанд энд Төв цэнгэлдэхэд маань улсын баяр наадамд хоёр өвөр Монгол, нэг буриад, нэг туваа бөх барилдаж байна. За, бусад туваа буриад бөхчүүд бол энэ дүүргүүд мөн аймагуудаар ингээд тарж зарим сумдад орж барилдаж байна. Ийм онцлогтой сайхан наадам болж байна. Дүрмийн хувьд бол бас жоохон бага зэрэг өөрчлөлт орсон. Тий, дүрэм бол барилдааны дүрмэндээ засгийн газраар баталсан энэ дүрмэндээ бол бага зэргийн өөрчлөлт оруулсан. Аймаг, сум, улсын баяр наадам бүгд нэг адилхан цагтай байна гэдгээ зааж өгсөн. Өмнө нь бол энэ даваа бүр нь өөр цагтай байхаас одоо хөдөө орон нутагт бас энийгээ сайн ойлголт багатай байсан юм байгаа. Тэгээ одоо бол бүх сум, аймаг, улсын баяр наадам маань нэг дүрмээрээ ингээд барилдана гэсэн үг болж байгаа.